Big Line Film толилуулж байна. Манай дээрээ баялаг бүтээгчдийн challenge төсөлд анхаарлаа хандуулж байгаа эрхэм танд баярлалаа. Үндэсний үйлдвэрлэлийг хэрэглэгчдтэй холбох гүүр болж, медиа контентоор үндэсний үйлдвэрлэлийг дэмжих, тэдгээрийн борлуулалтыг өсгөх, цаашлаад улс орны эдийн засгийг хүчирхэгжүүлэх, гадагшаа урсах валютын урсгалыг сармагжуулж, дотооддоо баялаг бүтээгддэг болоход хувь нэмэр оруулах нь манай дээрээ challenge ийн гол зорилго билээ. Манай дээрээ challenge нь 5-аас 8 минутаар 7 хоногт 2 дугаар цацагдана. Entertainment хийцтэй танилцуулгыг гэр бүлийн гишүүн бүрт зориулан бүтээсэн зорилтод нэвтрүүлэг юм. Энэхүү нэвтрүүлэг нь үндсэн 6 дэд хэсгээс бүрдэнэ. Нэгдүгээрт, оролцогчдын төсөөлөл. Нэвтрүүлгийн оролцогчид бүтээгдэхүүн хэрхэн худалдан авдаг талаараа болоод үндэсний бүтээгдэхүүнүүдийн талаарх өөрсдийн сэтгэгдэл, үйлдвэрийн төсөөллийг хуваалцсан. Хоёрдугаарт, үйлдвэртэй танилцах үе. Байгууллагын guide тай хамт үйлдвэрийн үүднээс нь эхлээд танилцаж эхэлнэ. Үйлдвэрт нэвтрэхэд зориулсан тусгай хувцас, ариутгалын өрөөний дамжилгаас эхлээд үйлдвэрлэлийн үйл явц, техник, технологи гээд бүхий л зүйлийг танилцуулна. Гуравдугаарт, амталгаа. Бүтээгдэхүүний амталгаа явагдаж, бүтээгдэхүүнийг хэрэглэснээр гарах ашиг тусын мэдээллийг оролцогчдод хүргэнэ. Дөрөвдүгээрт, сэтгэгдэл. Үйлдвэртэй танилцсан болоод бүтээгдэхүүний талаарх оролцогчдын сэтгэгдлийг хуваалцсан. Тавдугаарт, ерөөл. Тухайн үндэсний үйлдвэрлэгч байгууллагад онцгойлон зориулсан ерөөлийг ерөөлчөөр айлтгуулна. Зургадугаарт, challenge урилга. Нэвтрүүлгийн төгсгөлд тухайн үндэсний үйлдвэрлэгч байгууллагын зүгээс дараагийн үйлдвэрлэгч компанийг challenge д нэгдэхийг урих юм. Энэхүү challenge нь бидний мэдэх social ертөнцөөр татан хийгдэж байсан challenge үүдээс илүү зорилтод, үр дүнтэй, зах зээлд нөлөөтэй, хэрэглэгчдийн анхаарлыг татах үйц сонирхолтой байж чадна гэдгээрээ онцлогтой. Апу, өгөөж чихэр бов, сүү, атар өргөө, Мах Импекс, Алтан тариа, Талах чихэр, Бат байгаль, MCS Group, Vitavit Group, Сомон гүн, Хаан хүнс, Зүрүр, Monfresh, Газар шим, Gem International, Улаанбаатар гурил, Teso Group гээд он жилүүдийн уртад хэрэглэгчдийн итгэлийг хүлээн хөгжил дэвшилт онцгой чухал хувь нэмрээ оруулж ирсэн үндэсний үйлдвэрлэгчдийг Монголын хүн амын үндэсний үйлдвэрлэлийн хэрэглээг нэмэгдүүлэх алсын хараан дор манай дээрээ баялаг бүтээгчдийн challenge д нэгдэхийг урьж байна. Манай дээрээ баялаг бүтээгчдийн challenge д нэгдснээр үндэсний бүтээгдэхүүнийг хэрэглэх хэрэглэгчдийн тоо өсөж, худалдаа өргөжин, үйлдвэрлэгчдийн борлуулалт өсөх зэрэг асар их үр шимийг өгөх билээ. Twitter, Facebook, YouTube зэрэг social сувгуудаас эхлээд олон нийтийн телевизүүдээр дамжуулан үзэгчдийн хүртэл болох энэхүү нэвтрүүлэгт хөгжлийн тулгуур багна үндэсний үйлдвэрлэгч тантай хамтран ажиллахдаа таатай байх болно. Манай дээрээ баялаг бүтээгчдийн challenge д нэгдэж, нийгмийн бүтээн байгуулалтад хамтдаа хөрөнгө оруулцгаая.